Монгол банкнаас нэг асуулт байна. За Монгол банк иргэдэд олгож байгаа энэ ипотекийн зээлийн хэмжээг нэмэгдүүлэх, энэ сан их усүрийг нэмэгдүүлэх болцоо байна уу? Өнөөдөр залуучууд ипотекийн байранд орох гээд урьдчилгаагаа бэлдээд 2-3 жил хүлээчихэж байгаа. Тэр хооронд нөгөө байрны квадратын үн өсөөд ингээ байранд орох энэ бодол нь бас алсрах ийм эрсдэл байгаад байна. Тийм болохоор Монгол банкны зүгээс арилжааны банкудад ипотекийн зээлийн хэмжээг өсгөх бодлогыг хэрэгжүүлэх ийм алхмуудыг та бүхэн юу гэж харж байгаа? Яагаад тэгэхээр төв банкны үн цаас хэлбэрээр арилжааны банкудаас татан төвлөрүүлсэн 10 орчим их найд төгрөг байгаа. Энэ их усүрийг ипотекийн зээлийн их усрыг нэмэгдүүлэхэд зориулах ийм боломж байна уу гэж ингэж асууж байгаа. Хоёрдугаарт нь бол дэлхийн зах зээл дээрх алтны үн ханш өсөд байгаа. Манай Монгол улс нэг жилдээ 20 орчим тонн алт олборлож байгаа. Яг энэ олборлож байгаа энэ алтныхаа нөөцийг бүгдийг нь Монгол банкнда тушааж чадчихэв нөө. Яг тэгэхээр бусад улс орнууд бол валютынхаа нөөцийг алтаар баталгаажсан ийм хэлбэрт оруулаад байгаа. Валютын ханш унаад авах ийм асуудал байна. Нөгөө тал нь алтны үн ханш өсөд байгаа учраас энэ алтаар баталгаажсан валютын нөөц гэдэг ийм арга хэрэгсэл хэрэгжилж байгаа. Энэ тал дээр Монгол банк ямар бодолтой вэ? Монгол өнөөдөр бол алт тушаалтын хэмжээ буураад байгаа нь бий бол харахтаа энэ роялти хэмжээ нь өндөр байна. Энийг буулгах ийм арга механизмаар Монголд олборлож байгаа энэ хэмжээ бүгдээрээ Монгол банкнда тушаагдах ийм бололцоотой юм болов уу гэж ингэж харж байгаа. Тэгээ энэ тал дээр түрүү жил бид нар авч хэрэгжүүлсэн ямар арга хэмжээ байна? Энэ жил юу зорж байна гэдэг асууя. Ажлын хэсгийн 5 номер. За ипотекийн энэ 6% хөнгөлөлтөө хөтөлбөр бол хэрэгжээд явж байгаа. За өнөөдөр бол энэний дараалал очер гэж нэлээд нэмэгдсэн байна. Яагаад гэж нөхөр энэ өөрөө зах зээлийн зарчмаас бол жоохон гажууд явж байгаа. Эхний ээлжинд бол төв банк мөнгө хөвлөж энэ хөтөлбөрийг санхүүжүүлж явсан. Дараа нь бол баялагын сангийн хууль батлагдсанаар 24 оноос хуримтлалын сангийн их усүр энэ хөтөлбөр рүү орж ирсэн учраас бас хөтөлбөр нэлээ хэмжээ нь бол нэмэгдсэн. За энэ жил бол буцаад энэ баялагын сангийн засгийн газрын хөрөнгөний удирдлагын бодлого хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас барьж байгаа бодлогын хүрээнд бол буцаагаад энэ санхүүжилтийн хэмжээ бол буухаар байна. Тэгэхээр төв банкны бие даасан байдал энэ хагас төсвийн үйл ажиллагааг явуулахгүй гэдэг энэ бодлогын хүрээнд бол төв банкнаас нэмж ипотек руу бол их усүр гаргах боломжгүй. Ер нь ганцхан их усүрний үхээр иргэн төлөлтийн нэг 500 орчим тэрбум төгрөг орж байгаа. За энийгээ бол бас үргэлжлүүлээд явна гэсэн ийм бодлоготой байгаа. Нөгөө талдаа бол засгийн газартай хамтраад орон сууцлалтын банкны тухай хуулийн төсөл дээр бас манайхаас хүмүүс орж ажилласан. За энэ бол энэ зах зээлийг бас либералчлах, зах зээлийн зарчимд нь шилжүүлэх гэсэн ийм бас эхний концепц явж байгаа. Тэгэхээр бид бол цааш төв банкн дээр бол энэ суур асуудлуудаа шийдээд урт хугацаат их усүрийг бий болгох, тэр суур нөхцөлийг бий болгох, тэрийг урамшуулах чиглэлийн бодлого барихаас биш өөрсдөө бол их усүр гаргаж ингэж хийх болцоо бол байхгүй. За ийм бодлоготой байгаа. За алтны хувьд бол таны хэлсэн энэ хамгийн бидний бас боломжтой валютын нөөцөө нэмэгдүүлэх бас дотоод боломж. Тийм учраас бид нар алтан дээр онцгой анхаарал тавьж байгаа. За ашигт малтмалын хуулийн өөрчлөлтөөр бол бас таны ярьж байгаа амнат болон бусад бас саналыг бол хөргүүлсэн байгаа. Дээр нь бол энэ баагаль дээлтэй алт олборлтыг нэмэгдүүлэх, за энийг төв банкнд төвлөрүүлэх чиглэлээр бол алт олборлох аж ахуй нэгжүүлээд, за хууль бус бас алтны гаргаж байгаа гэсэн зүйлтэй хууль хяналтын байгууллагатай бас төв банк хамтарч ажиллаж байгаа. Энэ жилийн хувьд бол энэ дунд хугацааны төлөвлөгөөндөө стратеги төлөвлөгөөндөө ч гэсэн алт
тушаалтыг нэмэгдүүлэх чиглэлээр бас тодорхой бид нар бодлого хөтөлбөр гаргаж ингэж ажиллаж байгаа. За ер нь бол Монгол улсын хэмжээнд 20 гаруй тонн алт, дунджаар таны хэлсэн 20 тонн алт олборлогддог. Гэхдээ энэ олборлолт бол одоо бууж байгаа. 25 онд бол 16.2 тонн алт Монгол банкнд тушаагдсан. Тэгэхээр энэ алтныхаа нөөцийг тушаалтыг бол бид нар нэмэгдүүлэх чиглэлээр онцгой анхаарч ажиллаж байгаа.